асуудал байна аа. Юу хууль тодруулах юм аа? Автоэврийн тухай хууль, төмөр замын тухай хуулиуд орсон уу? Энийг лавдээ, энэ банк орон дээрээс юу орж ирэх байгаад юм? Жагсаалтууд орж ирэх байгаад юм. Май парламентаас юу саагаад юу санаач олж ирсэнгүү. Тэгээд автоэврийн тухай хууль, төмөр замын тухай хуулиуд орж ирсэн үү? Энийг лавж байна. Эцэг хуулиудын жагсаалтын дотор байна уу гэж. За банк орооны дарга жамингийн мөнхөд хариулна. За гат эрдэнэ гишүүний асууж байгаа хуйлууд эрх чөлөө намын шуулганы хэлцэх асуудал байгаа гэж ойлгоорой. Орсон байна.